гэр бүлээл одоо тий нандин хамгийн чухал юм бол гэр бүл юм байна гэдгийг ойлгож байгаа. Яа тэгвэл ажиллаа таран цаг бушуухан шиг харих мэдрэмж болдог л уусаал хамгийн гол. สวัสดีค่ะค่ะค่ะค่ะสวัสดีค่ะค่ะค่ะค่ะสวัสดีจ้าค่ะค่ะจ้าจ้าอ๋อจ้าจ้าза сайн байцгаана уу үзэгчтэй хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За энэ удаа бид хосын жортой нэмэх 17 хосыг оруллаа. За тэгэхээр энэ хосууд маань болоод өнөөдөр болоод та бүхэнд бас тодорхой хэмжээгээр танигдаа. Дээрэс нь болоод бит хоёрлоо маш их залуучууд одоо цогтойгийн гэр бүлийг оруулаач ээ. Тэр хоёрын хосын жорыг сонсомоор байна гэж хүссний дагуу одоо хүсэлтийг хүлээж аваад тэгээд тэр хүсэлтийг та хоёрлоо илгээгээд харин та хоёр маань сайхан хурдан хүлээж аваад хариу илгээж оролцож байгаад үзэгчдийнхээ өмнөөс баярлалаа гэдгийг хэлмээр байна. За сайн. Өөртөө ярилцаагүй дөрүүлээ цагаан уцсан өсчихлөө. Харин. Цаанаасаа л бүр нэг тохиролцсон тийм л уулзалдаан боллоо шүү те. Сал тайхаар гэж уусаа бүр халуун дээр нь ихээр зүгөө хэлээ. Би ч өөрөө токэд явжсэн болохоор. Тэгээд уусаа өслөйг маш дуртай байна гэдэг би мэдчихсэн. Тэгээд өслөй видео колд хэлцсэн. Өмнө уусаа хоёлаа өөртөө хэлэх нь цааш юм гэсэн шүү те. Чи тэгсэн шүү. Би бол хилээд орчилтэй гэсэн. Яа тэр нөө хүслийг найз нь болмаа маа найз байдад бас тоо тийш ороч гэх юм тийм бас тэгээд захгүй. Тэр өстө гоош тэ метрийг. Тэг өмнө агаасаа соёл байж хөл үзчихсэн тий. Аха. За одоо манай үзэж байгаа хүсчэд маань бас хүслээтэй илүү танилцах хэрэгсэж байгаа тий. Тэгэхээр бас хүслээ маань өөрийгөө танилцуулъя. Цогтой маань гэсэн бас танилцуулъя. Бас нөө гадаатар баг зөндөө олон хүмүүс маань зарим хүмүүс маань Монголын маань бас контентийг сайн мэддэг юм билэ. Тэгэхээр дахиад шинээр танилцаад танилцуулъя. Чи. Тэгээ битэр яг өмнө нь болохоор нэг жоод дэлгэрэнгүй ярилцлага гэсэн чинь тэр маань нэлээд хүмүүс төрсэн болохоор ерөнхийдөө л бич байгаа. Гэтэ мтэг хүмүүст хэлэхэд бол тэг 12 онд шинэ сургуулийг төгссөн. 2008 онд дахин 10 жилээр дүүргэсэн. Тэгээд жүжигчний мэдлэл төгсөөд Canon Kids-д ажиллаж байгаад тэгээд орон тооны цомгтгалд ороод тэгээд одоо хүртэл тэгээд тэгсэн нь болсон. Тэгээд Mass Production-д ороод одоо хүртэл тэндээ ажиллаж байна. 6 жил ажиллаж байна. Миний хувьд болохоор 10 жилдээ хятад сургуульд сурч байсан. Тэгээд их сургуульд энэ компьютерийн техникийн элементийн сургууль маркетинг менежментийн мэрэгчлэр төгсөөд тэгээд төгсөөд удаагүй байж идэл хөөгдтэй болол. Тэгэл одоо ээж ажлыг хийж байгаа. Ээж ахын эхнэрийн. Эхнэр ээж айл айл гэрээ эзэгтэй эмч домч. Тогооч чамаг хайрч бүр хай байлж байна. Секрет цагтаа мад болсон аагч. Хоёр зөмгөөлөгч мөнгөөлөгч яллагч мал. Бүгдийн зэрэг хийгээл. За хүүхдэн хүүхдийн танилцуулъя тий хүүхдээ. За манай хүүхдээ амар голбол өдөр төрсөн штэ. Крисмасаар төрсөн. Үгүй ямар хүүхдээ. Ямар хүүхдээ. Тий. Тэр өдөр. Тэр өдөр ч болж байна. Болж байна. Чи нэг уурлаад над нэг бүгэлчсэн шүү дээ. Би нэг ганц удаа л уурлаад амар аяахан зайлаа. Тэгэхээр чи энэ бүр амар бүр ингээд манай гэрийнхэн бүр амар өстө данслаад бүр намайг специал мэл гэсэн гээд бүр яг ганц удаа цаашгүй би ч нэг бас эргэтэй үүч тэмтэж байгаа юм шиг тэгээд яг их өдрөөгээд хүнийг өвдөж ядж байхад нь буруу зүр жижиг сайж юм эрэгтэй юм уу юу нь гараад багш ба юу лээ хада ерөх төлөх байлаа юм шиг яг уу дуудалт дутчих л та яг уу юу гэж
Манай хүмүүс болохоор ус бааднаас гарч би нэг өвсөн ам байх гад усанд 2-3 удаа орж гараад гэсэн чинь ачаа хай дээр хувцас хай дээр ихэл а юу а аа яаж юм бэ юу тиймгүй хүмүүс мөр гэж гацуудаа зайл хүмүүс минь айгүй жижигхэн усгэр Тэрийг би чи зүгээр тэмэргэж аваад зүгээр. Зүгээр ямар ч тийм үг хэлэх тэгээ байхгүй байгаа юм чинь. Арай ч үг хэлж байгаа үг нь л та одоо тийм хамгийн чангаараа хэлсэн байна. Намайг зайлэг гэтэл үтсэн ихэр амар хөдөлт байгаа зүгээр. Угаасаа нуруулын барыг хатчих юм. Нуруулаа ингэ сүх зоож байгаа юм шиг үлдэх байхгүй юм. Хөдөлтөө манай над тэгж тайлбарлаж зүгээр нуруулын юм юм цааг нэг хөшөө сүхтэй. Хүмүүсийн гэрч өвдөдэй хаад миний нороо өвдөдсөн аймаа санаа. За тийм их амар байсан да. Крисмас ер нь тэгээд гэрэлт гэрч нэг цаа. Та энийг аавч. Оо за. А яг ч манай гэр бол одоо хэрэгс чим шигтэй. Тэрийн юмыг одоо яадаг хүмүүс хөндлөн штэ. Тэгээд уусаад нөө одоо ч хэрэгс мэдлээд 2018 бод жил болж штэ. 2019 жил болж байна. Тэгэхээр тэрийг бас бэлгшээгээд гэрэлт гэрч нэрсэн. Тэгээ бас гэрэлт нөгөө үүл үг мөртлөө бас тэмдэг нэр их гоё үг. Тэгээд гэрэлт гэд хин нэгний гоё гэрэл гээгээ олжлаа амьдраа гэж бодлоо. Гэрэлт миний хөө зүгээр гэрэлт. Аа. За одоо манай хасын жарыг үтсэн хүн болгоны одоо хамгийн чухал мэдхийх хүсдэг зүйл нь хизээ яаж хаан танилцсан бэ гэдэг түүх байгаа. Тэгээ энэ одоо түүхээс эхлээл одоо өргөжлүүлэл яриа өрмөл явна. Тэр та хоёрын үед хитэн амд хизээ анх яг яаж танилцчихсан бэ? Одоо 3 жил хагас юм болж тээ. Одоо 104 жил бол. 106 сарын сүүл. Тэгээд 6 сарын сүүлдээ орох 7 сар гарах уу? 6 сарын сүүлээр. 6 сарын сүүлээр тэр 4 жил одоо танилцаад нэг нэг бүр тэг харалцаад 4 жил болж байна асуу. А тэрнээс өмнө болохоор хөөх бас чатад байгаа тээ. Тэгээд битэрийг болохоор нэгдэх байхгүй нөх хүн болгоон чад хайрн тийм Нандин байхыг утдсан шүү дээ тий. Бараг л автобуснаар ингэж явж байгаа л ингээд хасаж харахгүй ихээр дагаж явсан бас ингээд нөө тийм их түүхүүд өөр амар хөт болохоор битэрэл өрөөсөө фейсбુક шүү дээ. Фейсбુકээр амар таалагдсан тэгэл зургийг хараад ямар хөөрх охин бэл гэж би бодоод тэгээд гэтээ манай уу надр бол ээж хэлсэн бид тэр нь аягүй сонь. Тэгээд араас нь гуугаад авч гуусээр байгаа л авч суусан гэтээ Манай уу ирээд хэлсэн бид. Тэр нь надад би сонь. Би тэгтээ яг ингээ авахтай ч бас нэг анзаарах юм шиг. Надад тэр үед зөвхөн мал биш л бол Facebook дээр л байл би шууд фоллоу. Найзууд эксэх гээд 1000 хурдан болох гэдэг яг тийм л сэтгүүдтэй байсан. Тэгэл би бол яагаад яваасна санддаг юм байна. Аа. Тэр нь болохоор тэгэл оо яасан байгаа мэдэхгүй. Тэг өмнө юм үзэж байгаа надад руу ирээд мэд хэлсэн юм мэдэхгүй би Яг чисэн харж байгаа миний фейсбүүкээр нэрс видео гэдэг байнг ингээ харагдаад байгаа хөөх охин бэ гэл. Тэгээд шууд танилцъя гэхээр уус хэлсэн шүү дээ. Таахгүй шүү. Тэгэхээр одоо юу гэдэг нэг арга тий сүгчлэх яавал одоо яах вэ? Өдөөх бол тий танилцах мөр. Надаа яавал танилцах бол тэр тухай л бодож байгаа. Гэхдээ надад чатлчих үед амар амар тийх хэрэгсэн байна тий. Амар энийг гэж нэг гэж өдөөж өдөөж байгаа шууд хэд хаяг харагдав. Аа ай хэмээн яа ч үгүй яа ч үгүй нэмэр эсвэл яа ч үгүй хит хорги анхэрс сэнгө аа иймэрхүү томьёо аргаар гоолгож авсан юм да за за одоо тэгээ нэг хитэн жил нэг ч би ч нэг шинэ жилээр орж ирэл тэр өдрөөс хойш эндээс дараагүй шүү Санта Клаус үгүй үгт хамт олж ирэв. Нөгөө хоёр нөгөө цагаал өөрөө үлдээд тэгэл одоо ингэ дүржигдэл юм шүү дээ. Хамт амьдрах нь бас 2 жил. Хамт амьдрах 2 жил гэсэн байна. 2 жил. Одоо ханиндаа байна да. Тэгээд бид тэр одохгүй гоё юм төлөлдсөн баг тий. Гоё. Сба даал болсон тэ бадар наа цөхтөр гэдэг айла одохгүй бадраа. Тэр болтол үгүй юм даа. Тэгээд та хоёр онлайнаар ингээд чатлж аванх та хамгийн анх нь хэзээ олцсон юм? Яг анх удаа уулзсан. Яг би энийг андаар нь харсан. Тэр мөчөө нэг дурсаач. Цэцэрлэгт хүрэлэн. За миний хатаа.
Яг одоо манай одоо гэрээ маань яг ардлын цэцэрлэг төрөл мэдэхгүй чичг модтай амар хөөрхөн хосууд уулцгад амар тохиомжтой дүүрэн мод тэгснэ пантам мантамтай. Жохон хүмүүс их гойдох болчиход тэгэл тэн дээр чинь зөв яг эмзэг сэтгэл хөдлөхөд ч амархан. Жохон хүмүүс. Аа тайцаа юм гэсэн. Би ч нэг бүр өөрийгөө цэвнэл хамгийн ихэмсэг дээрээ тавиад суучих юм чинь. Тэгэл тэнгүүт нөө яг танихгүй хүмүүс намайг яг тэгж суухаар их зантай гэж хардаг байхгүй. Тэгээ манай хүмүүс болохоор нэг тэгж бодог юм шиг байна тийм. Бодоггүй юм. Тэгэл айгүй хөөрхөн даруухан хүн байна гэж харсан юм шиг. Тэгэл нэг их орсон ч гэхдээ юу даруухан зүгээр гэж. Анхандаа битэр чинь нэг уулзалтаа 3-4 цаг юм доотлон 3 цаг тийм 3 цаг ингээд бас ингээд шууд ярина гэх чинь зогсоо зайгүй ярина гэх чинь. Зогсоогоор ам бас их ур чадвар гарна. Өдөр болго ундаа авч гэдэг шиг тийм ундаа дуусчихсан. Сонголт дуусчихсан юм байлээ. Ундаа олчих юм болчихсон тийм. Тэгээ ама чиглэж байгаа л манай хүмүүсийн ам хураад яаж мэддэг зүгээр янз бүрийн ундаанууд өөдөх нь ууж байгаа л зүгээр. Тин инээлбэл инээлхээл бүр ингээл. Тэгээ нэг ихт орсон чи би чи дуугаа ургацсан. Оо манай үлц яаж ярих юм бэ? Хүмүүс энэ тийм чи төсөн юм байна. Манай чи чат ингээл ингээд. Би чи буцаал ингээд сууж байна. Би чи яаж хийх зантай. За сар чатар сар гарна хэлсэн байдаг. Чатар сар харилцаад тэгээд уулзаал уулзаад бас хэдэн сар байв. Уулзаад бас хөөрхөн. 4 сар үерх хүртлэх тий. 3 сар юм уу? За 2 сар. Тэгээд 2 сар гартай л биш. Би нэг ч юм зург гэдэг үү. Зург өгөл. Аа чаа гоохт яг альбий усаар гоож мэлсэн шүү дүр. Аа. Тэгээд нөгөөхөн дээр хөөрхөн ингээд өөрийнх нь царайг фэйсбүүкээр одоо өөрийнхөө мэдих одоо хамгийн лайк зурдаг нэг охноор гоож байгаа. Тэгээс нэг багаан төлбөр мөнгөнд төлж аваад царайг нь лаг гоё одоо энэ л хөстө хөөрхөн гарсан зургийг нь зоруулаад доор нь өөрө шүлэг биччихсэн бас нэг уран бүтээлч хүний тэгээд нэрүүд нь ингээ хөслөн гэдэг нэг зургаан усагтай хээгэр ихлээл дараагийн мөрт нь үүгээр ихлээл тэгээд жоон дээр нь сонсгочих магадгүй гэхдээ бас хэцэн байдсан баа. Тэр нь өгөөл өөр юм багхгүй тэгээд анх одоо үерхий гэж хэлэх чад яг зүгээр одоо ингээ чамтай би ингээ татна тэгээд тэм хос баймаар байна гэж хэлээл. Тэгэл анх үсчихсэн тий. Хацар дэр мэс лөө. Үгүй. Чидэр мөлөө. Чидэр мөлөө. Нэг үл мэс тавцал. Энэ хацар мэс. Энэ хацар юм уу? Босоо хөөс. Зөв наачаа тэр. Хамдрал хийгэн хамдрал. Амар сандардаг байсан. Үслэнтэй ямар санагдсан бэлгээ аваад. Би тэр нэг шүлэг ингээд Таша багнаа хүслэн гисэн байгааг нь ерөөсөө амсараагүй. Ерөөсөө. Хамгийн жохол юм байна. Снэ. Бараа дихц маастай гэсэн чинь тийм үү гэсэн. Чи мэдээгүй юм хараагүй. Оо юу юм яа гоё юм гэлээ. Бараа ямар гоё юм гэдэг нь байгаа юм ааш. Тэр нөгөө нэг зураачаар ингээд бичүүлсэн чинь нөгөө нэг юм төв төсгч юм шиг тийм ингээд бичсэн. Нилээ ингээд жоон гахацтай яахгүй бол тэр чинь зургандаа уусгаад ингээд. Тийм. Нилээ тэгэвсэн болохоор толгой холболт юу гэх юм анзаарах юм шиг. Яг зөвсөн зүгээр чамгүй бол өглөө хоёр гар дээр тэрвэд хорог туулын хонгор мөн. Аа. Сандар сан дээр амьдрнаа алнаа тэгээд тийм л юм хэцсэн. Аа. Шүлгийн утга санаа бол тий. Тий. За бас манай үзэгчдийн хамгийн сонсох дуртай хэсэг нь болохоор яг хизээ ингээд нөгөө нэг одоо ялангуяа хүслэнд хизээ яг хамгийн анх жан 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 гэдэг нь болсон бэ. Тэгээ хайрын орч бадарсан бэ. Би энэ үнд яг ингээл надад амар таалагдж байна даа гэл тий. Одоо хүртэл барыг тэр мэдрэмж нь хаяа байд шүү дээ. Заримдаа ингээл байгааг нь харчаад гинт ингээл гой ай гэж байна. Яс ингээл надад нэг амар муухай үе бодсон юм шиг яс ингээл томроо таардээ. Тэгээ хайж наа ширцэн байж байгаа юм шиг. Надад үтээ. Үчтэй арай уу сонж ахд хөлийн дараал яаж хөөрх оруулт ингэ сонж үзв. Би чи энэсээ нэрлэгч нэ. Тэгээш нэг танилцаад нэг 6 гарын сар болсны дараа л за би яг энэ хүндэл энэ хүндэл баг үнэхээр хайртай юм шиг байна гэл тэгж л өөрийгөө бичсэн шин. За тийм зөвхөн
аав болсныг сонсоод яг тэр мөчийг яаж хүлээж авсан бэ? За би ингээ аав. Тийм. Ингээ тэгэхээр аав болно гэж явах үед би тэгж бодсоох байхгүй айлаас ингээ сонсоод амгад нэг мэдрэмжүүд ингээ хэлэн штэ. Ингэсэн тэгсэн ингээ. Тонгот би бодохдоо өөрийгөө бодохдоо за төгөлч би ч бараг их сад тавих юм байна гэж бодсоо. Тэгэл тэгсэн чи манай өнгөлтөө өгдөөл тэгэл эмнэлэг ороод би нөгөө нэг эмчийн нөгөө нэг хяналт нь байсан тэр эмчийн газ гэрт нь очиж аваад тэнгуут эмчт нь чихэр жимстэй сувилагч нар нь чихэр жимс юмс аваад тэр эмтрийг оруулж өгөөл тэгэл эмчтэйг эгчтэйг яг гурлаа суучсан зогсчихсан сууч чадахгүй байлээ тэгэл байн байн зогсоод тэгжсэн аа за нэрэ шүлэндээ яваад ирэгээд шүлэндээ яг яв дөнгөж багшин дээр иргээд те нэгдүгээр эмчийн эмч дөнгөж эргэл үйдсэн чи манай нэг мессеж ирэхгүй юу аа боллоо баяр хүргэе тэгэл тэр мессежийг уншсан чи зүгээр шоод зүгээр л нүрэл амар дараал те яваа нэг амар тийм зөө мэдрэлт төрчихнаас гэсэн ингээд ганцаараа баг хөдөө болохоор нэг юм өрүүлээ барьж байгаа нэг юм өөрчлөх гэж байна тэгсэн яаж нэг машин дотор ингээд зөө барьж байгаа болохоор ингээд машинаа барьж байгаа та нэг юм мэдхгүй нэг юм бас л ингээд амар ингээд овцолсон. Гэтэ нөлмс бол одоо би бол тэрийг ингээд гадагшаа гарснараа өвүүлнэ гэж бас бодохгүй. Ялангуяа эрэгтэй хүн чинь ингээд нөгөө жоохон ингээд татгшаага өвүүлдэг те. Сэтгэл нэгэ хөдөлсөн л бол нэрүүн чичрэх ч юм уу те. Тиймэрхүү гарн салгах ч юм уу. Тэр чинь нөгөө юм их эрэгтэй хүний одоо өвүүлэх юм. Тэгэхээс бол бүр ингэж бол өвүүлнэ гэж байхгүй. Тэгэхээр ер нь гэхдээ ингэж өвүүлнэ гэж бодсон шүү дээ. Юм бүгд үлээ. Ороод гэсэн чинь яг манай хийж нэг надтай хамт өөх байхгүй л яг надтай хамт өөх шүү надад наа ингэ хоёр ганаас бариад авсан тийм яг ингэ царай царай гахаад аа болчихлоо шүү энэ болчихлоо шүү гэж яг нүдүүд бүр аяг дүүрээд иртээ ааа би яг нүдүүд жоох хаарсан бол яг би бас дагч шүү дээ дагдаг шүү юм шиг тэгэл яг асах гал юмгууд энэ шүү би ч хөөх өөрийгөө бас нэг өдөртөө сурцсан ч жоох ингэ гэс ингэж байгаа нүдээ ингэж хуурай бол маягийн жоох гэж шингээж байгаа юм өөрсөө бас Тэгээрээс тэндээс өөсөө юм барахгүй. Гэнт нэг битэг ээжтэй нэг нэгнийга нэг сандралтаж ингэж хоёр талаас мөр мөрөө барьсан л нэг басаа. Тийм басаа. Тэгээс ч төвөлдөг. Гэтэ асар нөө нэг сэтгэлийн хөдөлгөөн ихтэй хүмүүс ч бас өөлдөх юм билээ. Харин нөө сэтгэлийн хөдөлгөөн багтаа хүмүүс болохоор бүр яг чигээр сад тавих ч юм уу тиймэрхүү нүд болт юм шиг л шээ. Би ч өөртөө ялх ялхгүй юм дээр л өөлдөл чидгсэн юмстэй юмстэй гэсэн юм чинь юу вэ? Яг аа болсон чи яг улам л татгшаа гоё л шүү. Гэтэ яг анх тэрүүдээ сонсоод яасан бол эмч мэмч ингээд хилэгтэй тэр нэг нэр мэд бичиг гараад аа боллоо нэ тэр гэсэн бол бас л ойлгоход хэсэн байх л та. Тэрүүд яг машин дотор харахгүй тэгэл ингээд хэлсэн болохоо. За тэгээ одоо таарын ингээд хөвдсөн сэлбэр ийж болсон тий. Тий штэ. Би бүр яг нэг хүүхдээ яг гарч ах мөчийг харчаал бүр ёо бүр яана яваа эмрийн бэл гэж бодчихсон. Ингээд хүүхд гарч димэгтэй гэж би бүр тэгэл яг тухайн үед ганц амьдралдаа өөрөө бахархчихсан үе байсан. Яг тэгдэм билээ. Ямар гоё ямар аага юм бэ гэж бодлоо. Тэгэл тэрнээс өмнөх өвдөлтөө шууд мартагдаж байгаа юм чинь. Юу ч болохгүй үнэхээр өвчин тэгтэл энэ бол тэгэл бүр юм гэл хэлэх үг олдохгүй. Тэгэл хамгийн түрүүнд жохон бас би өөрөө нөө жохон уйлцсан байхгүй юу хүүхдээ хараад тэгчээд нөө цогтойгоос дараанаас чи ойлаггүй юм би бүр байхад хүн бол хамт ойлаад байдаг юм шигтэй тэгэл шууд хайртай хүмүүс рүүгээ хамгийн түрүүнд шиж байгаа юм чи ээж рүүгээ хичээл нөхрөлөөгөө хичээл тэгсэн чинь тэгээ удааг өрөөндөө оролт хүүхдээ хараад гэсэн чинь манай өө нөө тэр чинь оролч хүн хамт оролт юм биш үү тэгээд төрчих чинь тэгэл бэжсэн чи манайх ороод иртээ тэгэл яг нэг хүүхдээ араал нөхрөө араал нэг маань нэг бүр ингэж хүүхдээ тэмэрсэн байгааг нь харчаад дахиад ойлгох гад бүр юм үнэхээр ээж болчих юм бах таа гэж бүр жирэнсэн бах таа жирэнсэн болчих гэд итгэхгүй байгаад идэгээс яг тэр юм шигээс ээж болсондоо итгэхгүй хэсэг нэг жоохон илчмигч юм шиг те миний дүү ч юм шиг юм санагдаад тэгэл саяханаас барыг ээжтэй хитрүү яа. Хоёрын ингэсэн зургийг чи тэр шүндээс. Тийм, тэр шууд. Тэр олстой баслахгүй. Эмгэгдээ би нэг таглаагүй. Нэг таглаагүй гэжсэн аяа төрснийх дараа. Яг төрснийхөө оройн аймаг бондгор юм болсон гэвэн тэгээд нэг
амнда бахан борц морц юм чигтэй. Нэр ч орсон чиг усаг хаа шиг юмээс сонссон. Тата хав шиг. Тэгээ. Цагтаахны зором шиг юм орж. Би ч юм болохоор намайг л тэр үед яагаад ч оруулаагүй л дээ. Бүр би бүр ихэмж буцаар жоохон яриул зүйрүүлээд ч дийлээгүй. Тэнгуутаа нөө ямар чанга байсан үе юм чиг нөө те яг тэр үед нэстэ хоёр тор шоколад юу авч байгаа зүгээр таарлцсан хүмүүс зүгээр байж явсаар гал орсон зүгээр. Тэр нь бас их гойсон. Тэгэл тэр аймгийн хүмүүс ч сүулдэ бүр яг наа юм чихэр жимс цацаад ахаган гот энэ танай хүний чинь тэр юмын дараа хизээ ойл ингээд цэвэрлдэг бас их чухал юм шүү. Гэхдээ нэг юм ичнэр юм ичнэр тоотад ирээлээч шиг. Оо тийм үү ма. Тэр юмлэгээ 3 давхар тэр тасаг өрөөлөг орон ортол авга олон соёлогч юунуудаа таарсан. Таарх болгонд юмнуудаа өгөөл бүхэлдээ нэг Япон шиг нөхөр тэгэл орсон ба. Хулгаагаар гэх юм уу. Тийм бац тарааж ийн гэх шиг. За. Яд ийм сайхан акшныг ингээ мэдэрсний дараа гэр бүл болсон ингээ шал өөрөлдөг ихтэй аваамсгална бүх толсны дараа. Нэг авчтай байгаас. Нэг дэрэг үүний өнөр болчтой. Ааха. Бага нөхрөөс үртэл тийм хөөр өнөртэй. Тэгээ одоо нэг сонирхолтой юм болохоор өмнө нь яг хүүхд төрхөөс юм жирэмсэн байх хугацаанд одоо ингээ аа болох гэж байгаагээ сэтгөхөнийг өөр одоо ингээ хүүхч нэг нас өрсний дараа хоёр одоо ёстой л ээж аа болсон байгаа шүү дээ. Ата магадгүй нэг хоёр амьдралын зорилго хамтын оо мөрөлд бүх юмнууд ингээд өөрчлөгдөж байх байлж байгаа хэ. Тэр талаараа бас маа залуучуудаа жоохон сонирн болгоод одоо ингээд амьдралын зорилго нь яаж өөрчлөгдөж байгаа ч гэдэг юм уу те. Тэр талаараа бас ярил. Тэр нь болохоор ингэж байна. Одоо жишээ нь би нэг эхлээ маа жирэмсэн байх үед ч гэсэн одоо найз нөхдүүдтэй их уулзах те. Одоо найзуудтайгаа юм байнга уулздаг болохоор яг л нэг байнга юм аа л нэхэл одоо найзуудтайгаа байнга холбогдвол уулздаг байсан. Одоо бол бүр ингээд нөгөө дотны найзуудтайгаа бүр уулзахаар байна. Тэгэл яагаад гэхээр одоо бас ингээд одоо найзууд бол үгүй гэх юм жоо хайшин тий. Тэрнээс л бас ингээд жоос нэг хариуцлага байнгын байж байгаа бол одоо шинэ усаар хоёр уугчаал тэгэл ойл нарийн хэцүү ш. Тэгэл одоо баач тэгээ тэр болгон тэр нэг хүн ганцаараа байх юм бол энэ бол ч гэсэн үнэхээр барж идэхгүй тэр одоо үнэхээр ямар байдлын хүнд ажиллаас ч хэцүү байгаад байгаа хөөх тий. Хүүхч ямар эмзэг билээ тэгэл тийм болохоор тэрийг бол хамгийн түрүүнд одоо бодож хүмсэрлсэн. Тэгэд одоо аа байхад бол чинь одоо юу гэдэг найзуудтайгаа гарч пи уучаад орж ирэх мэрх бол бүр одоо бүр тэр тухай одоо мартах хэстэй байна гэж одоо эхтнээс одоо бодсон. Гэхдээ өмнө ч надад тэгэл нэг гавья байгуулсан юм шиг нэг хөр өдөрсөн. Одоо л одоо яагаад ч тийм байхгүй яагаад гэвэл ерөөсөн улам л гэр бүлэл одоо тий нэмдгэнч хамгийн чухал юм бол гэр бүл юм байна гэдгийг л ойлгож байгаа. Яагаад гэвэл ажиллаад хаанцаа бушуухан шиг харих мэдрэмж болдог л уусаал хамгийн гол. Тэгэл найзууд өөд жоохон нэг суухгүй мөн хөтл. Үгүй эхшин гэл юм яриад тэгэл тэндээс гараа явж байгаа тэр гэр лөө харьж байгаа мэдрэмж бол аим. Урд нь бол тэгэл яаж ч одоо яад гэсэн. Одоо бол харих мэдрэмжийн тухай бол тэгэл уусаа хамгийн гол. Тэгэл орж ирээ. Одоо манай хүүч 9 сартаа төхөлд орцсон бүр амар мундаг. Тэгээ хөдөлгөөний мөр дэндүү. Тэгээ манай хөгч чадвар амар скиллүүдтэй яавал чиг яадаг. Тэгээ гот одоо бүр шиг яаж чад тэр нь одоо харчаад бүр тэгээ улам л хайр ундраад яах вэ? Зөв. Тэгэхээр манай бас шинхэн хосууд тэр дундаа бас одоо жирэмсэн найз охин жирэмсэн байгаа хосууд бас энийг сонсоод ойлгосон баха. Ер нь хүүхэд төрсний дараа яаж амьдрал өөр болдгийг те манай цогтойгийн ярианаас гарсан баг. За манай хүслэнгийн хувьд бас өөрчлөгдсөн, өөрч гарсан юмнууд юу байна? Бодол санаа илүү доктортай ингээл тийм болоод ирж байна уу? Тийм, ер нь бас л яг айлах найз нөхдөөсөө салаа. Тэгээд ер нь хамгийн өөрчлөгдсөн нь угаасаа яг л өөр би байгаа юм чинь. Би өөрөө бүр одоо нэг жоохон хүүхэд Бротэн ян зэрэг хүүхдүүд яасан яасан гэсэн ингээл айгүй өвчин зоолн цагаар тэр болгонд өмнө хөөрхөйдөө гэсэн өвчлөгсөн бол одоо өөр ингээд тандвийн өвчлөг ч юм уу тий айгүй тийм өрөвч болсон юм шиг бүр өвчтөөрөө ч үгүй өрөвч ч юм уу. Тэгэл кино үзэл хүүгээ орондоо нь тавьж уйлаа л нэг яг л ээж болчихсон юм шиг ингээл. Тэгэл ер нь би өөрөө л одоо амар юу гэж хэлэх юм бэ? Амар өрчлөгдсөн юм шигсэн. Хүүхэд одоо дахиад хүүхэд гаргаж ирээд дахиад ингэж хараад дахиад тэрх мэдрэмжээ дахиж амарч байна шээ.
Дүгэл бүх төр. За, манай Хосын жорт орсны нэг одоо давуу талууд их вэ. Хосууд маань Хосын жорт орсных бивэндээ бас ингээд амлах амлалт одоо талархснаа хэлэх талархалч гэдэг юм ингээй айгүйх одоо боломжууд байгаа. Хосуудын хувьд орж байгаа хосууд юм. Тэгэхээр та их өнөөдөр энэ боломжийг олгож байна. А чин сэтгэлээсээ өнөөдөр болоод ингээм хамт байх хугацаанд яг юунд нь биендээ талархдیں۔ Тэрүүнийгээ ингээм маш гоё тодорхой тайлбарлаад хэлээ. Биендээ талархлаагаа хэлээсээ гэж бодож байна. За, надаас эхэлье да. За. Өөрөө харж байгаа доо. Өөрөө л мэдээ, өөрөө л мэдээ. Хүмүүс энэ хатэр харахаараа ичээд хатггүй байлээ. Үнэн үнэн гүйж үгээ. За. Та яг тэгэл би бол банк л чамайг нэлж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг банк менежер гэдэг чинь өөрөө гоё юм аа гэсэн үг. А тэгтээ хамгийн гол нь бас хаяада ч юм уу эрэгтэй хүний бас нэг олчингүй юмар нэг зүгээр хараал одоо хилтгүүч гэсэн. Зүгээр нэг юм болохгүй үг тэг нэг юм цаад эмэгтэй хүний гомдчих тэр юм гэхдээ ойлгож чадахгүй. Тэгээд одоо олчингүй зүгээр амдас нь бол гомдож исэн л тэр зөндөө тэг юм болохоор тэр болгоныг уншлаараа. Тэгээд харин яг хүчтэй мэдэрсэн юм тэгээд хүчтэй арай би бас ч юм зүйл хэлсэн шүү дээ. Арай бодож чадтаа. Арай хөглч нөр бүрхгүй гэсэн шүү дээ. Одоо би ингэ гэж юм хэлтээ. Тэгэхээр яг яас тэр их тул мэдэрсэн л тэр чинь миний бас тэр өглөхгүй чухал тий. Тэгэд тэгсэн. Тэгэд хизээ мөнхөд одоо тэгэл чамаг байна. Би бол чамаг илдэг шүү дээ. Туртас ламд орвол туртай маа аваа. Яв гэдэг тий. Тэр миний тэр яг өгч байгаа одоо азж байгаа л яг мөн үг шүү дээ. Айл болох л чамтай хавар туудаа тэгээ дандаа чиний зэрэг байж амьдэр наа. Яа, яа. Хата талархлаа хэлье яа тийм. Зөвхөн хүсэнд яг юунд баярлж авдаг вэ? Чин сэтгэлээс. За мэдээж хүүхдийн төрүүлээд өгсөнд бол мэдээж баярлах байна тийм. Тийм. Би өгслээд болохоор чамд болохоор юунд хамгийн гоё болсон хүмүүжлэхгүй хүмүүжлэлт чинь л айлж авдаг. Юусэн тийм. Өчтөө үний одоо муу чанаа даа тэгэхээр нэг чигтэр муусаар нэг октод муулдаг шүү дээ. Тийм октодтай ерөөсөө нийлж явдаг уу? Тэр октодын үгийг ч сансдаг уу? Тийм найз ч байдаг уу? Тэр наймаг гоё тэгээд дандаа л нэг миний төлөө яг намайг гоё харах, гоё хүслэх. Тэр болгоод бас болох гэж байна шүү. Тэгээд намайг дандаа амтны дээр байлж бийлэх гол гэдэг. Дандаа амтны дээр хуцсны дээр тэгээд бүх юм бэ. Бүхэл гоё үгээр тэгээд снийлээд на тандаа энэ тухай зангаар харж байгаа гой готл байл. Тэгэл гой готл харжвал тэгэд өгөх. За энэ аймаг гой мэнэ гэж хэрэг аваад өгч болохоор би тэрийг дотроо бодаал хачихгүй бол тэр чинь аймаг үтэй очив. Тэр бол ер нь бүх юм талтаж байгаа гэх юм уусаа надаа чиний яадгүй байхгүй би бол тэгээ сонголтоо хийх чиний араас гүгэл тэгэл араас уусаа тийм болохоор жаахан болохгүй бодохгүй юм надад л байгаа жишээл 100% шүү тэгээд 100% чамд талчих гэж яддаг шүү. За тэгээд миний талх юм бол одоо юу гэдэг яг 100% болохгүй биш хэвгүй тий 100% лав биш би яагаад тэгвэл бас болохгүй бодохгүй тий найз нөхдөг уулзна гэхэл нэг хаяа тэлдэг шүү тэгэл гарах чиг. Уу яг тий тэгэл ороод ирнэ ороод ирнэ. Тэгээд тэгэхэр чи миний чи бол тэгдэггүй хэзээж тэгдэггүй бүр тэгэл одоо надад бүхнээ л зориулсан. Одоо нэр бүх юм хаяал бүх юм хаяал одоо надад бүхнээ зориулсан болч юм. Тэр чинь миний хамгийн том одоо алдарх юм шүү. Тэгэхээр хэлэм хандлаа биш шүү. Цааш нь шүү. За. За баярлалаа. Ямар гоё. Ямар хөлөртлөө амсаа. Ланд үйл гадаа ийм сонсоод тий. За хүслэнгийн хэв. Би болохоор хамгийн түрүүнд их танилцсандаа маш их баярлалаа. Одоо ингээд яг болохгүй бүтгүй ингээд хүрээлэлүүд бас байсан л та. Гэхдээ яг тэрнээс бас холдоход хүрэгсэн гэдэг ч юм уу те. Аа надад яг яах ёстой бас мэдрэмжтэй штэ цогтой. Тэгээд яг энэ чи ингүүл ингүүл гэдгээл
тий айгүй мэдлэгтэй очраас тэгэл мэдлэгээс нь бас ингээд чи наа чи ийм их байх байхгүй гэж нэг тиймэрхүү үеүүдийн ингээд сонсоод одоо гоё өгдөг гэдэг ч юм уу. Тэгэл талархдаг юм. Яг л чиний ярьсан нь бас л надад бодогдоод тах юм. Яг л тэгэл нөө ямар Тэгээ ер нь хамгийн түрүүнд хэлснээр л нэрийг хүрээллүүдээсээ ингээл бас холдуулж өгсөн гэдэг чинь яг тийм бас надад цогтоос айгүй бас хүмүүжлтэй санагдчихсэн тэгж л мэдээж битээр ингээл байгаа штэ. Аа тэрүүгээр бас маш их юм одоо над би одоо сурч ийсэн гэдэг чинь би бас цогтоос айгүй их сурцдаг. Тэрнээ бас их талархаж явдаг. Одоо урлагийн тал дээр ч гэсэн би нэг хэсэгтээ болоо сонирхолтой байсан. Яг тэр тал дээр минь сонирх хэлж өгвөл маркетинг гэхэр би мэрэгжлийн хүн гэсэн манай үн хэлсэнүүд бас надад айгүй бас зүг санагддаг ч юм уу те. Нэг тиймэрхүү тал дээр бас айгүй талхаж явдаг. Тэгээд хүүгийн хувьд бол маш сайн аав. Маш сайн аав тэгэл хүүгээ юу гарч таагүй төрснөөс нь ахуулаад за хамаг юм ин бэлдээл гүүгээл хүрэн сайхан хөтөл нөгөө хөлөндөө хор тайлдаг наалт авсан чинь л ба айгүй их ядарсан л үлээ тээ. Тэгээд хүүсээр агаад хүүгээл төрсөн төрөв жирэмсэн байх хугацаанд сахуулаад одоо хүртэл ингээл гүүгээл байгаа. Би болохоор яах вэ гэхдээ юма хийж байгаа ч гэсэн би ингээл бас яах вэ цогтойгоос арай баг ядарч байгаа юм. Тэгэл ер нь сайн эцгийнхэн хувьд бас их талархаж байна. За баярлалаа. Ямар гоё юм бэ? Энд чинь л одоо яг хосын жор нэвтрүүлэх юм хамгийн гол утга учир байгаа. Одоо яг тоёр ингээ би биндээ энэ гоё сэтгэлийнх үгийг хэлэхэр нэг сайхан болчихж байгаа зү тээ. Тэгэхээр хамгийн гол нь энийг үзэж байгаа хосууд маань бас хайч гэсэн бас нэг ингээд яг бибиндээ зориулсан нэг цаг гаргаад яг энэ сэдвийн дагуу бибиндээ баярснаа эсвэл бибиндээ амлалтаа нэг дахин нэг хэлээд ингээд сануулах юм бол тэр сайхан мэдрэмжийг ингээд дахин авах болно шүү гэдэг бас хосуудтай хэлээд байгаа. Энэ бүгдийг бас нэг хаяа нэг сартаа ядаж улиралтай нэг ингээ ярьчихжээмэр санагдаад байдаг байхгүй. Тий. Тэгэд маань сая цогтой маань ямар гоё хэллээ тий тэр нэг гэрт нь ингээд одоо хамгийн их юу ажилтдаг хүн болвол чи шүү гэж хэлсэн. Тэр өстө үнэхээр их баярлалаа нэрээ. Бас нэг шин зүйлийг ойлгуулж өгч штэ бас. Үгүй манай их нэр жоохон хайш нэг нэг тийш дэлгүр мэлгүр ээжтэй явах. Аа тий ээжтэй хамгийн салаалсан штэ. Тэгж явах үед би хүүгээ нэг зүгээр бүтөөдөр нэг харж байгаа хэрэг. Сүүс хэлсэрж байгаа юм шиг. Тэгэл бүр үнэхээр араас нь залдахгүй шүү. Над руу ямар залдаг биш. Тэгээ над руу ямар тедэн цаг болтол залдаг биш. Тэгээ өглөөнөөс ахвалаад орой болтол гэдэг бол бас л хүүхдтэйгээ байх гэдэг бол данган цаг болтол. Үнэхээр хавдэрсэрч байгаа. Би я бандаг нь хийгээд тэрийг тустай хийж байгаа дахиад бас хүүхдтэй харж байгаа амжуулаад яаж ингэж өгөх юм бол. Эцэг чирэсээр хөлийнхөө баг салаагаар хөлнөөс хөл гар хувцлаас барьж байгаа гэж болно гэж барьж байгаа бандагаа гэс яг л тэгээд тэгээд цаа мөнийх юм аа гэдэг бүх юм нэг л угаагаа цэвэрлээ л юусэн гэр ороод тэр намайг хамгийн гол нөхцөлийг би яаж ядар дөхөд би бол зүгээр тэнд зүгээр амьдрал оронгоор хэрэгцсэн гэдэг ийм юм ээж байгаа ч зүгээр бүх юм талаа нэг талцсан гэхдээ хүүхдээ бол вирусо харанаас салгаагүй гэж яг л ингэж тоглоал гэж байна шүү дээ. Тэгэхэд бол манаа хүн бол амар гоё гэр орон цэмбэлгцэн тэгэл хүүхдээ харчих. Тэр найм гоё. Тэгээ манай хүүч яж зах бас их сайн ийддэг тэр бүх хүн шиг байдаг. Тэгэл бүр юм маш их хоол өглөөнөөс ахуулаад орой болт хоол их шаналт болдог. Тэр тэмүүд тимийг яаж яадаг зүгээр. Тэр бол зүгээр хамгийн бэст ажил байхгүй. Тэр миний бол гадуур доторх тэр ажил зүгээр яах вэ тэгээс уусаа тэр төргүй ирэх хүн чинь би ямар нэг амар хар буур ажил хийдэг биш тэ. Тэр бол бас хэцүү. Гарын алдаг юушл ямар ажил хийж байгаа ч зүгээр тэгээд оюуны тийм зар сурчлага реклам ч юм уу тийм кино тийм болохоор тэр нь бол надаас яалч хүмүүний 4 жил сураад сурцсан мэржлээ болохоор маш амар. Ээжний байгаа зүгээр 7 хоног юм бол яг зүгээр ага апрогат илгээ зүгээр яг
зүгээр яг өөх бах уу зүгээр. Эндэг хитгээс маш ерөөсө босч ирэхэрэг болох. Тэр бодсон. Амар хөдөлгөөнтэй. Амар өдөр их тусан л юм болохоор аль хөр гүйцэхгүй байгаа юм чинь. Аа. Яа, зөндөө. Арай одоо амралтын цагаас юм би өөр мессеж ба. Тэгээ тэгээ. Тий. За, бид хэд болохоор энэ шинэ он гарснаас хойш шинэ асуулт нэмж байгаа. Тэр нь болохоор маш олон хүмүүс одоо өсөлт илгээсэн байхгүй юу? Аа. Бид нэг ихе хайрынхаа тухай одоо асуудаас харилцааныхаа талаар ингээд зөндөө зөүлүүдээ ингээд сурч сонсч байна. Одоо ингээд залуу шинэ залуу ингээд асуудад нэг зүйл ингээ аюу ойлгомжгүй байдаг шинээр хасуулж яхад энэ бол санхүүгийн асуудал байдаг. Тэгээд дөнгөж ингээ хасуулж яхах үед ингээ санхүүгийн асуудал дээр нэг ингээ бас ойлгомжгүй байгаа учраас энэ талаараас бусдаасаа суралцмаар байна аа. Одоо ингээ хасын жараас орж байгаа хүмүүсээс гэсэн. Тэгээд тийм болохоор энэ асуулыг нэмж байгаа. Аа, та хоёрын хувьд санхүүгийн тал дээр ямар үзэл бодол баримтлагддаг вэ? Танаа гэр бүлийн хувьд чийлэг одоо санхүүгээ хоорондоо ийлтод ярилцж байгаа юм зөв үү? Эсвэл одоо санхүүгээ хэрхэн шийдэх нь зөв бэ? Ирээдүгээ одоо санхүүтэй холбон хэрхэн төлөвлөдөг вэ гэдэг юм уу? Энэ тал дээр ингээд хоёрын яг өөртөө зөв үзэл бодлыг тэрнээс яг нарийн ширийн юм нь бол биш шүү тий. Тэр одоо бас нэг хүмүүсийн тэр сэтгэл хүмүүжл бас ямар шалтгаалгалах л та. Тэгвэл нөгөө нэг мэдээж одоо хөрхэн царайлаг одоо яг тань шиг манай хүн шиг царайлаг хүмүүс бол ихэвчлэн ийм байдаг шүү дээ ерөөсөө ийм байгаа шүү дээ. Багаас нь сургацсан байгаа шүү дээ. Ангийнхан банд нар мэдээж шоколад өгөөл кино үзэйг нь гэхдээ мэдрэмж нь өгцөн байгаа гэж байна тийм. Тийм. Тийм болохоор нөгөө сөөрэс нь ингээд тэр мэдрэмж нь өгцөн болохоор аюу хэцүү. Гэхдээ ер нь бол одоо жишээ нь битэр анх ингээд танилцаад 2-3 сар шүн ингээд зоны ойроо гэж байх үед би бол яг тэ хаяад нэг зайлмал байж хэвчтэй гэсэн тийм. За манай юм болохоор нөгөө ундаа би авч өгөөд байгаа юм бас тийм. Бас их ярддаг шүү бол бас ингээд сэтгэл гаргаад байгаа хөөхгүй. Тэмүүд ер нь бол босод үед компьютерчээс анх танилцсанаас хойш бүх кино үзсэн мэт ээ. Тэгэхэд тэр чинь бүгдийг би л тасрах тий. Би юм чамд тайлбарласан. Би нэг л одоо нөгөө тоглоом хажигдаад нэг л аа тий тоглоом үзэхдээ би нэг даалгавар санагдсан баха. Тэр үед ингэж мингэж маа гэж яа ингэж байгаа л нэг даалгавар баха. Тэр нь гэхдээ бас нөгөө хамт байх нь гоё гэдгээрээ л тэгсэн баха. Чидүүл одоо тэрийг даа гэх нэг сансанда тоглолт гэж тээ. Тэнгууд яг тэгж нэг даалгавраасан баха. Өөр бусдаа ч тэр нэг мөнгө үүрэхт юм. Даалгавар. Ямар нэг одоо мөнгөтэй одоо манайх нар бол одоо бас их мөнгөтэй хүмүүс чинь ингээл айлаад явчихдаг шүү дээ. Тэр чинь ерөөсөнд тийм байхгүй. Өө тэр болон явж байгаа чинь бас биел таас шүү дээ. Чи бас таасна уу? Мөнгөтэй лсэн баха. Би нэг хийх биш. Хойло бас нэг тэр нөө аялалтаа бас яа, нэг их зарлаг гаргав. Тийм, битэр чинь үүргүвчтэй нэг юм, хоёр юм явж байсан шүү дээ. Яг тийм хоёр зөө машин байхгүй, битэр тэр машин гүйсэн. Тэгээд би ч өөрөө бас нэг орлоггүйсэн байхгүй яа. Тэгвэл продакшны цалин мангараа л одоо дангаас болгодог гэсэн болохоор тэр цалин маань тэгээд урт удаан хугацаанд тоглолтмаа гэдэг гэсэн юм. Тэр нь ч гэсэн хөрөлдсдөгөөс. Тэгээд би бас ихнээртэй 8 цохондоо зөриүлэх хэрэг бас хэцүү. Би бас нэг ганцаараа хажуу өрөөнд төрөсөлт амьддаг гэсэн болохоор бас тэр нэг хэцүү. Тийм болохоор нөө айл бол хамгийн гол зардлаа. Тэгээ айл бол бус юмны дандаа гоё тэгээ энэ хата гоё байгаа. Йоо. Хам нэгтээ дахин эрдэнэ булган гэд 3 газраад битэр юм үүргэжтэй айл хийгээд явсан. Тэр үед бас их гоё байсан. Битэр тэр үед болохоор бүх хүнсээ болохоор 200 сая төгрөгийн нэг их юм чигсэн. Би хөл юм хөтлөөд тэгтээ 200 сая хөтлөгч байлаа шүү дэр үед чинь. Тэгээ 200 сая хөтлөгч өөрө хөтлөгч байгаа юм их юм бичгээр битэр хоёр цүнхт өөр хүмүүсээ хэлсэн. Тэгэхээр хүмүүс авах шаардлагатай. Тэгээд айл сэтгэл ханамжтай. Яагаад гэвэл тэр чинь одоогоос баг 3-4 жилийн өмнө хэр чинь бас тэгж бас тэгээд амттай идэж чинь тэгээд одоо нь болохоор ингэ махацсах гээд байгаа шүү дээ. Гэр бүлэлцээ байна. Тэгээд бас тэр үед бичээ тэгээд тиймэрхүү юмнуудаар цүнхээ хоёр цүнхөд бүрэн зэвсгэлцсэн нэг хоёр нөхөр л тэгээд яа тахны гой сайхан, эрдэнтийн гой сайхан тэгээд болгоны гой сайхныг үзэл хэрсэн. Тэр бол 200 сая төгрөний айл гэхэд бол арай тийм дүү гахалтай байл. Тэ? Яа, замаараа нөө айл мэл орж ирсэн болохоо хоолоос олгоо. Өө, айл мэл гэж шууд яваад. За, сайн байцгаана. Дуудлаг сайн юм байна гэх. Хүн харсан танихгүй. Наа, захинтайгаа яваад. Би тэр орнд юм ихэд чи. Эсвэл итээ амсгаад. Тэгэл энэ амир чиг үзэлг нь болдго юм байна шүү дээ. Хүүс та оргалгүй яа тийм аа тийгэл өнгөөл авчихсан ч. Өө тийм үү. Аль хэдийн авсан. Бараг гарч яваад хөө хинээгээ гараа явахт нэг юм том харуулсан камер. Тэгээд дуудаж орнгоот нөө дахиад нэг харуул аваад. Өө шиг.
Энэс намтын нэг үзэж. Нэг жил яваа. Тэр тэгтээ угаасаа хамгийн гоё. Битэрийн угаасаа хамт ахуулсан зургуудыг ингээд шинэ жилийн өмнө ингээд гүлийн үзэхэд тэр зургуудыг үзэхээр аим гоё тий. Тэг аймаг хөөх юм хоёр боргол би хоёул орч штэ зурга хавуулсан яг юм. Үл хэлний сайд тий. Замын угааны хоёр шиг тий. Улаан матад орч. Хутуусан суухаа өмнөх яг ирэлцэж байгаа зурга авчихсан. Ямар хөөх. Зам. Тий. Одоо зүгээр тэр зурга харах юм бол зүгээр нэг одоо юу гэх юм бэ нэг 7 одоо хамгийн жижигхнийг одоо сайжтуулсан хэлбэр. Алиа авцсан. Одоо ч битэй бол харанхуу принцесс ээ. Сайдол харанхуу. Тийш нэ. За бас нэг манай хосын жорын бас нэг чухал асуулт байдаг байгаа. Хосууд маань бас энэчнээс бас маш их жорыг бас өөрсдөө бас мэдээж авдаг юм шиг харагдсан. Яг тэр талаар бас сэтгэлдээ аягүй их илэрхийлсэн байдаг. Тэр нь юу вэ гэхээр одоо хос болгон мэдээж л одоо 100% гэж байхгүй тий. Тэгэхээр бас нэг заримдаа үл ойлголцох тийм гарч ирнэ тий. Тэр үед та хоёр яаж тэр асуудлыг одоо тий шийдэж яаж би бинтэгээ буцаад хэвэндээ аз жаргалтай болдгоо вэ? Ямар жор ашигладаг вэ? Хосоохоор одоо ингээд тос тостай ингээд амьдрсан хүмүүс чи тий тэр олон жил ингээд тос тостай амьдрсан хүмүүс чи ганц сараа ингээд байгаа хүмүүс чи хосолоод ирэхээр нэг юм дэ шаархцсан тэр зүйлэрээ тий хамт байхад гоё идэв болохоор ялчгүй тэгэл яг хамт амьдраад ихлээ. Үнэхээр л одоо юу гэх юм асуудлууд гарч ирнэ арж ар гараасаа бүр тэгээд хоорондоо хэлцэх гэж бас их уддаг юм байна лээ. Маму гарч ирэл бид төрч гайг болсон болохоос бас өмнө нь ерөөсөө хэг ёг хэг ёг хар яг асуудлууд аим ядаргаатай гарч ирдэг. Тэгэл одоо юу гэх юм бид төр эхлээд ихсэн баггүй хамгийн нэг төрөлд яг тэр маань одоо яг одоо хэрэг болж байна. Хоёлаа яаж ширэлцэн өмнөх юмаа ярихгүй шүү. Өмнөх юмаа ярих юм бол тэгэл одоо энэ юмаа ингээд тэг хайлын хоорон дээр юм аа гэдэг устгаж байгаа үгүй болгож байгаа эхний ингэ шимэг хорхоо махоогаа ингэ тавьж ий гэсэн үг шүү. Тийм болохоор заавал хоёлоо өмнөхөө бол ярихгүй аа. Тэр агшин болсон бол тэр уурсан бол оо тэгэл тэр сайн ярилцээ л гэж яддаг. Анханасаа ярилцсан. А тэгээд ахтал ерөөсөө бас л хэв. Тэг тэр дээр болохоор оо миний л оо ми бол яг хөө зүгээр болсон ингээл яаж иж байгаа л инээлх талын юм аа бодчих. Тэгэл яц жамт манай үндэсний бас инээд муутаа болохоор амархан ярчин үнэ чинь тэгэл юм хэдэд цаарчин гэхтээ одоо тэрний цаадалт бол тэр бол яг арга үнэт боловч үнхээ гомдсон бол тэр гомдол чинь ингээд би наа 1000 ингээд явахтал инэхгүй шүү дээ мэдээж тийм болохоор ер нь аль зүгээр төрүүлж болтаа хийх хийгээд үнхээ л тэгэл бүх гоё нэг дурсамжуудаа гоё бодох юм бол тэгэл юу уучлахгүй хүмүүхтэй тэр юм чинь ингээд гараад идэх байхгүй үнхээр бас ингээд би бас ингэ хаяас ингэ гэж бас бардам зан гахаад за одоо ингэ ч баяр ингэ л тэг ам зөржсэнээс зүгээр гараа авчи тэгээд орой морой ирээд ч юм маргааш яриа л болчихъя гэж одоо эхтэн үнийг хоолт ингэ бодож байна. Одоо ингэ би ингэ л одоо ингэ хамт байгаад одоо 2 жилтэй. Гэтэл ингэ л ерөнхийдөө байнга ялж байгаа болохоор тэр хүний олон жил байсан хамаагүй байхгүй тэр 20 жил байж байгаа хоёрхан жил шиг битэр шиг дөнгөж ярилцсан хүмүүс байж болно ш. Тийм болохоор нөгөө нэг яг тэрийгэ бодоол та шууд одоо уучлахгүй тэгээ гой сайхан юмудаа бүх гой нав одоо өнгөрүүлсэн цаг хугацааных тэр наборынхоо гой гой юмуудыг түгээх ингээд бодсон юм. Э бутсан хавшгаар эхэл. Ингээд хамгийн одоо ядын гацсан гэдэг юм лээ. Тэгэхээс бол уучлаарай гомтл цаазаа гэл тэр цаазаа гэсэн нь одоо ялгарч биш шүү дээ. Тийм болохоор тэрийгэл одоо сайхан бодож ойлгосч яахгүй бол ер нь дээр залхууд амарчсан яагаад гэвэл миний иргэн тойронд бас агүй олон салтууд байсан. Үслэгийн үед ч гэсэн тэгээ салтууд байсан. Маамаатай олцол салтууд гарч амар гайхмаар сагчаач. Тэр бол тэгээ яалцгүй л одоо яг тойрын асуусан шиг тэр энэ асуудал яг хамгийн нэгдүгээр тах. Тэр хамгийн нэг. Тэр санхүүгийн асуудал бол угаасаа хий энэ дэ чөлөөтэй шүү. Гэтэ эмгтэн дан эмгтэрүүд хаалгуулдаг гэдэг ихтүү надад таалагддаг. А гэтэл эрэгтэн илүү таах хэвээр. Тэр бол хариуцлагатай тий. Одоо эрэгтэр эмэгтэйг одоо ихэл тийм олон залуучдаас авч тий өөрийн болгож ингэж байгаа бол юма таах хэвээр. Гэтэл бас нэг хий энийг хайлцаагаа бодоо хандлагаа одоо тэгэх хэвээр. А сүүлийн асуултанд бол ерөөсөө л ер нь бол тий цаорондоо сайн харилцаад гэхэд бол нэг асуудал байхгүй тий гайгүй. Тэгэл ер нь тэгээ байн байл халуун байх гэдэг. Тэгтээ бас ингэ бас
арай ингээл ялангуяа байгаад хас бас тэр чинь хутлаа байгаа тохгүй тийм хамгийн ялцсан уухсууд тэгэл бас ингээд хэцүү байгаа юм олонтой биш тэр бас эхнээсээ харилцаагаа ингээд бага багаар ингээд гоё авч явахгүй болдго юм шиг би ч яг одоо бас л одоо нэлээд хүчтэй арга хэрэгэлсэн тэр болгоом бас ирчүүд тэгж ярьж чадахгүй шүү яг өмнө 30 минут ярихд чинь ямар хэцүү үлээ Төсөө төсөө одоо ахгүй яг надад багшилж байгаа болохоо. Гэтэ маас бол та багшилжсэн шүү дээ. Аа. Тэгээ багшилжсэн болохоор таныг бол мэдчихэж байгаа шүү дээ. Одоо юу гэдэг багш төсөө багшилж байгаа сайн багш аа гэж олон мэдлээсээ. Гэтэ яг ч надад одоо та чинь найруулж байгаа. Хичээл орж байгаа гэх учраас тий. Тий. Тий болохоор бас багшаа хэн зүгөө бас хаа гэх. Өөрөөр хэлбэл яг зүгээр хоёул өнөөдөр тэр үеч бас хоёулаас ахах гэж байгаа хаа хэлчил гэх байна. Тэгэхээр бас тгээ ярилцчихаа нэг юм Эрнэс би юм гатхамдаа хэлэх юм. Ой гээд найзуудаас харилцааны гоё үг хаас ах их ч юм бол аа гэхдээ. Би болчиход өгдөг болохоор. Тийм байна да. Эсвэлтэй чинь хамт байгаа болохоор чиний миний юм, миний юм чиний юм л болчтой юм л шүү дээ. Мөнгө төгөлнөд араас би бол мөнгөнүүдийн төрөвчөнд ээжэл тэгэл мөнгөд байгаа ч. Энэ дэр бас нэг битэри одоо бид төр чи ингээ бараг тоолч бараг 20 гартах хос баг шүү. Тэгэл ингээд хосоос хос болгоноос одоо ингээд яг энэ асуултыг асуухаар ерөөсөө л хоорондоо ярилцах хэрэгтэй. Хоорондоо юу ч болж исэн маш сайн ярилцчихэж асуудлыг шийдэх хэрэгтэй гэд яг энэ асуулт энэ ингээд хариулдаг. Тэгэхээр энэ хосын хамгийн алтан жорол ерөөсөө энэ л юм байна гэж бид төр дүгнэлтэнд хүрээд байгаа. Ямар нэгэн жижигхэн асуудал болсон гэсэн тэрийг хойш нь тавихгүйгээр хоорондоо сайн ярилц. Тэгвэл ингээд хадгалаад буглаад чимээгүй яваадах Тусам тэр нэг л өдөр дэсрээд дэсэрсэн тэр үйлдэл нь одоо юу ч болж магадгүй болчиход байгаа байхгүй тий. Тий. Аа. Тэр хосын маань ахын жороод ерөөсө хоорондоо сайн ярилцаа. Хүслээ. За хүслээ гоо. Тэр яаж нэг энэ дарын хориглох залт бас тий. За за. Хэрэгтэй цааг нь болохоо ярьлаа шүү дээ. Хориглох залт нь зөв тий. Тий, ерөнхийдөө хориглох залт гэдэг нь ингэж гаргасан. За. Хосууд бол нэг арх яг яг үүгт эрэгтэй эмэгтэй бол нэг тэр болгоо арх оо тий найзуудаа соёо гэдэг байхгүй шүү дээ мэдээж тэр эрэгтэйд нэг л хайртай болсон бол угаасаа л эмэгтэй юм яг сонгочтой байхгүй тий ч гэдэг тийм болохоор эрэгтэй тэр их хайрын ингээ даахгүй бас ингээ найз нөхдөөг арихтар суул бас амиг хэцүү байхгүй тэгэхээр тэр чинь ингээ нэг удаа сохтуу ирээд тий сохтуу үнс сохор ухаантай мэдээж ихнэрээ гой байлгаж чадахгүй шүү дээ тэгэхээр ихнэр нь дааргүй ханам ингээл сэтгэл нөгдөл ингээл одоо хайр нь ингээл багсах ингээл хөрөх юм болдогхгүй. Тийм болохоор эхний ээлж нь хосууд манд ирчүүд нь одоо юу гэдэг пивч бай, тэрнийг ухаал болчих тийм дутагдлаа олохгүй ойлгомжтой юм чи. Гэтэл тааруул зуудаг лаглаг гой хүмүүсэл. Тэгэл тааруул зуудаг бол ухаан байна. Тааруул зуудаг бол зүгээр амсаад чирэг. Тэр болстой даа айлгараас залуучдын хувьд бас чухал юм шүү. Гэхдээ арх уснаас болоод одоо юу гэдэг ирчүүд болохоор ингээд байгаа. Манай гамбагийн төрсөн өдр тэгэлж хэрэг чад тэрийг л тий. Тэгээ бөөндөргээл яваад өгдөг. Тэгэл бас ирдгөө уцсан салгаатай ч юм уу тэг илмэгтэй үнийг ингээд баг сах ингээдж байгаа хинлээд тэгэхгүй. Тэр ч аюулгүй. Тэгэхээр тэрий хориглох зүйл тэрийг өнөөдөр яриа гэж хэлсэн тий. Тэгэхээр тэр нь яриа нь одоо жишээ нь а цогтой ууд юм байна гэж юусо бодогдохгүй шүү. Зүгээр л битүүр бас ярилцж байгаа. А эхний хэлж ин тэгчих юм бол бас зүгээр шүү. Битүүр чинь эргэн тойрны бас хасуудаар нэг бодоход. Уужиж л одоо асуудал үсэл хөөш алуу төрөө биш лээ цагтаа хааны гэдэг ч юм уу те тэгэл одоо ийм их асуудлууд үүсээд тэгээд ингээд сэв суулгаад ингээд одоо хинрүү дандаа найз одоо ханий жилийнхаа найзууд бүхний найзуудад нэг юм уу хоёр нь л тухта бусдад нь дургу байдаг мэт ч яг үн те яг уурддаг найзууд нь дургу байдаг хөөхгүй тэгэхээр эмгтээчүүдийн эмгтээчүүдийн үгэнд ороод эмгтээчүүдийн үгээр байгаад ерөөсө гонд нь ирхүн мяарн мяарн гэж юуч байхгүй юм л хэвээр улам л гомгор бол улам л мандчих. Би одоо ихтэйгээ гэр бүл болоод би мандсан нэрэ. Тэрнээс өмнө би бол бас л адилхан 4 жил сурцсан. Тэгээд бас л тодорхой хэмжээнд хашуурлын салбартаа тэгэл ажилтдаг л байсан шүү дээ. Тэгэл одоо би ихтэй баснаас хаш би чи өмнө угаасаа ганцаар байдг ус болохоор угаасаа ямарваа нэгэн тийм хүчээр дутуу байсан байхгүй. Тэгэл одоо ингэ хүслийн намрг одоо улам л гоё болгож чинь Яа тэр хүслээ намайг нэг ирэхэд л нэх гоё юм гээл бэлтгэсэн байж тийм. Тэгээ тэр юм би хардгуу ма тий. Шүүгээ мөнгө янз бүр бэлтгэсэн байл би тэр нэг заах нь. Яаж ойлгуулж өгдөг лээ. Чи нэг тэгтэй ингтэй гэхэрнэл би нэг
Чиний очих болонгаа хар та. Тэгээ үс чинь ирдээ гэдэг тахгүй. Би тэгээ шкаф амбал хуцаас сонсон ч гэсэн тэр хайцтай юм юм. Юу ч харахгүй зүгээр шидэл. Ой саусын юм чи шууд ингэж хайчаад. Үзээ. Би ч юусын бүтэн дээр л цагирглаа л хитчихдэг шин. Үсгүй манай бүгд нь хитдэг. А гарал би мөнгө олж ирдэг. Тийм л. Тэр нь болгоо манай хэр зөв царцуулна. Амдэл ингээл ийм сайхан үйлдэл дотоод гадаадд яаж ийна. За, одоо тойроос бас нэг ийм юм асуумаар байна. Одоо тойр чи бас залуу хосууд тий. Тэгэхээр ер нь тойрын хитийн төлөвлөгөө юу вэ? Ер нь залуу хосууд тэр дундаа ер нь яг ирээдүгээ ер нь яаж төлөвлөх ёстой юм? Ер нь яаж ер нь тий ирээдүйдээ за 5 жилийн дараа 10 жилийн дараа хоёлаа нэг ийм болцсонтойг ер нь яг юу ярьдаг юм? Энийг бас нэг хэрвээ нууц биш бол хоёр хэлэхгүй бас мэдэж авах гэсэн юм аа. Тэгээ бас нэг манай залуу хосууд ч гэсэн аа. Бас нэг санаа авга л дээ, тэ? Хоёлаа нэг болно гэдэг мөрөөдс тэр юм хэлчихв. Тэгэл өөр хүмүүс дуурайчих юм болоо. Тэр аа нэг зүйл юм баа. Гэтэ хэлэхгүй зүгөө. За ерөнхийдөө бол тэр бол яг аа одоо юу гэдэг мөн хоригдлуулахаас илүү тэрийг одоо үрж явах нь их гоё гэдэг юм байна гэдэг ойлгоц. Яа түр би юу амьдралтаа хувц авдггүй хүн. Сүлдтэйг нь хувц авч үзсэн чинь гоё сайн шүү бас ингээл тэгснэ бас хүн чинь бас нэг юм муухай яад юм байна. Энэ жоохон арай тэнгүү гөрөө. Гоолж басах гэдэг. Тэг өгсөн болгоны өмсдөг байсан чинь одоо ихэд би чинь бол өмнө нь одоо юм тийм нэг костюм бичихтэй байдаг гэсэн бол одоо ингээд би нэг костюмыг үзэх юм бол одоо өнгөнгийн баг ингээд 10 дээр бичих байгаа хөөхгүй. Тэгмэд одоо тэр болгоны чинь миний мэдрэлийн хүндлэл ингээд хүслээ надад авч өгсөн. Тэгээ миний одоо алсан мөнгөөр. Гэтэ тэр нэг өмсөх үнэхээр гоё юм лээ. Тэр нэг өмсөхөр цаанаасаа бас ингээд кайф авч байгаа байхгүй. Каноны дээлтэн дээр ч тэр цаанаасаа ингээд юм цоглог байгаад байдаг байхгүй. Би хаанч гоё ингээд инээхтэй чанга чанга инээгээл зүгээр амар гоё. Ягаад тэгвэл гоё шинэ юм аваад гцэн. Тэгэхгүй бол нэг онцтойгоо л ингээд байгаад харч бас их тэнэг байж. Тэгэхээр битэр бол одоо гэдэг аяллалыг бол нэг тэр хүн тавих нь байна. Тэгэд битэр бас нэг хоорондоо ярилцсан юм болохоор үр хөвгтийнхээ төлөө тэр бүр энд амьдрахаа болсон ч яах вэ гэдэг ярилцсан байгаа. Гэхдээ сонголтоо ийг өгөх. Яг хаана очих зүг юм бэ? Тэр сая бол Азийн Солонгос Япон хоёр орныг үзлээ. Солонгосыг бол тултлан үзсэн. Японыг үзт үзээгүй дөрвөн асуулга. Тэгээд Япон бол үсэр нэг хандлахгүй юм. Би тэгтээ Токийг үнэхээр гоёд бодчихсон. Арин хитрхи гоёр бодчихжээ. Тэгэхээр Европ бас бүр гоё гэдэг багхгүй. Тэгэхээр тэр яах юм бага. Ядсан том хөвгөө гэрэлтийгэ болсрол юм одоо бодож шийдвэрээ гаргана. Наа нь бол одоо тэгэл эндээ ажиллаж байгаа. За тэр мөрөөдлийг гэх юм бол манай үнц маркетинг. Тэгээд би болох юм бол жүжигч юм болохоор битэр хамт байснараа одоо миний юм бүтсэн ч гэсэн миний хани одоо диплом ажил нэмэх аргалуу хийсэн байхгүй маркетинг. Тэгэхээр бас ингэ хин энийгээ төгсөв. Тэгээд ер нь бол амар тийм гоё гоё идэй санаануудыг амар гоё ихтэй өгд юм лээ. Ихтэй өг. Одоо нэг тэгчээд залуучууд одоо нэг ийм байгаа да. Ер нь тийг л хойд чи нэг хүчтэй гэж гадны гоё гоё бичлэгний гоё гоё юмнуудыг амар гоё. Ингэхдээ үний мэдрэмж гэж байна шүү дээ. Тэгмэл ингэхдээ үнц юм болохоор нэг айл яг нэг хөхөн. Ингэхдээ болохоор нэг яг нэг шуу шиг даг надаа ингэхдээ бол яг нэг хүшиг байгаад байхгүй. Нэг юм ачаад тэрний хадлаа зүтгээл айж байна. Тийм болохоор битэр тийм байна. Битэр өмнө нь болохоор маркетингийн компани байгуул яг гэл нэг тийм болсон байхгүй. Тэгэл ян зүрийн компаниудын маркетинг хийдэг. Тэгээд одоо магадгүй урлаг соёлынх нь реклам зарцуулахыг би одоо тэр тал дээр нь төлхөө ажиллаад маркетингийн бодлого юу гэж хүслээр агаад тэгэд нэг компанитай дараж жилээр ч юм уу тийм одоо тийм сошиал юм хөгжөд байгаа шүү дээ одоо бүр юм одоо нэг реклам хийгээл шууд хайцаагаа таслах ш одоо тийм цааш тийм үнэхээр нэг нэгэнд итгэлцэлтэй байх юм бол жилээр ажилладаг болохоор тийм утгын юуны агай олон компанид гэрээсэн тийм юм байвал гэж зур ярилцсан тийм маань болох нь болохгүй нь яажсэн хүү маань жоохон том болчих тэрний хат дээрс ч тийм Хувийн бизнес ч юм уу. Тэгэхээр тэн дээр л нэг том бас нэг амдирдлаа нэг шат ахиулсан ч гэдэм үү нэг том өөрчлөлт хийх гээд төлөвлөд байгаа юм байна шүү дээ тий. Хамтдаа ажиллах бүр дээрээс нь тий. Хоёр нэрээ үнэхээр гоё зөгцсөн биш үү нэр хийх хүслээ маркетинг жүжигчин жүжигчид
ер нь цогтой баг анханасаа явж байгаа маркетинг гэдэг мэдсэн юм шүү. За энэ л ер нь хэрэгтэй юм байна гэдэг. Би яг нэг нэг үйлсэд бол эхнэрийн хаан бүр насанч мэдгүйсэн би. Зүгээр л тийм би над би ус тийм байхгүй. Тэр үний тэр нас, тэр шашин машин тэр юу хийдэг хинүүстэй амьддаг над ерөөс хамаагүй. Зүгээр л айн гой харагдал тэгэл гоё ялцэл үзсэн чинь бас нэг гой санагдал тэгэл. Тэгээ ядчихсэн нэг тийм хүмүүжил байлаа гэдэг л байна. Тэгэхгүй бол яг миний үеийн тэр үеийн охтууд маань яг хөшөө андаа мандаа гэдэг амар юм уу уулам ямар нэг юм бэ? Гаднаас тэгж үзүүлэхгүй л дээ. Гэтэ дотроо бол аа болох юм. Йоо. Ийм л үстэй сонхгүй шүү гэсэн. Хүмүүжилтэй л охин гэж хүнийг аа найзаа чи мандаа гэж штэ хөшөө ан гэж тахарч ин хэзээ ч тэхгүй шүү. Тийм үг амнаас нь ч гарахгүй. Ер нь бол сугуулаа тараал гэртээ хайдаг гэсэн тийм охтууд л айгүй хүмүүжлэлтэй байдгийн байж л гэж бодсон шүү. Тэгвэл яа л бандертайгаа нийлээд ч юм уу те нөгөө охтуудтайгаа нийлээд ч юм уу ийш тийш ингэ цугаалаад байдаг охтууд шиг ян зүрийн манай хүмүүж байгаа гэдэг шиг. Манай хүмүүжээс тийм биш байсан. Тэгээд ялцаж үзэл мэдэрч авчих. Тэгэл би бол тэгэл яг уулзаж үзэл нэг сар гар юм уу 40 хоногийн дараа за энэ хүн ялцсаа өөр юм болох юм шиг үстэй бохом цагтаа зөв гоож шүү тэгэл болоо. Тэгэл болоо. Тэгэл сайхан амьдч гэсэн. Яг л баснаар унхсаа. За за. За. Ингээд нэвтрүүлэг маань бас өндөрлөг тийшээ хандж байна. За тэгээ өнөөдөр тоёрын бас энэ сайхан ярианаас олон сайхан жор бас гарсан байх. Үзэгчд маань бас таалагдсан. Тэгээ үзэгчд маань бас үдсэн усууд маань бас коммент өчөж те өөрсдөө ойлгож авсан ч гэдэг юм уу те эсвэл одоо өөртөө тохиолдсон бас нэмэж бас яг энэ хоёрын битэри бидний ярилцсан сэдвүүдээр нэмэж өөрсдийнхөө бас тохиолдсон явдлуудаасаа бичиж тэр өв бол чөлөөтэй байгаа шүү гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд одоо та хоёр маань бас энэ та хоёрын хасын харилцаанд зөвхөн та хоёр бас байгаагүй бах. Мэдээж бас гэр орны хаар гэрийнхэн ч юм уу найз нөхч юм уу хин нэгнээс бас дэмжлэг авч ил байсан бах. Тэгэхээр тэр хүмүүстээ бас баярлалаа талархлаа. Амжаад хэлчихье. Тэгвэл бас төгсгөлт нь тий. Үдсэн хүмүүст бас уран болоод. За нэн төрөнд одоо ээжтэй л баярлагдав. Надад л ээж өгч дээ. Тэгэхээр ээжтэй л бусдаар бол тэр өөр өөрсдөг олсон. Тэрий харилцаанд ээж аягүй хөө нэмэр болсон би. Амар гоо тий зөөлөлж ухааруулж тий. Битэр одоо нэг таагүй зүйлээс болоод яг л зөв марх үед болохоор ээж минь болохоор би бол одоо хоёрт хоёланд ч аягтай тий тэрний юм гэж хэлж чадахгүй. Би бол одоо цагтаа яг л төрсэн охин шиг төрсэн миний одоо эрэгтэй хүү гэж л одоо боддгоо тийм болохоор яг тэр нь бас тий толгоомлгооч яг доо хийж байна. Тэгэл хөөх хүн чинь хүний ээж юм чинь бас тэгэд идэв чинь одоо өөрийн охин л өмнөрөл одоо л энэ ирчүүдийн л буруу гэсэн. Ерөөсөд би л их одоо ээжүүд манд идэв. Тэгээд манай ээж маань болохоор ерөөсөд тэгдэггүй. Манай ээж нь ээж бүр хатам ээ гэдэг үгч цогтгоо. Тэгээд тийм монд хүн байдгаа. Тэгээд одоо үртэл ээж тэгээд хүүтэйгээ дөрүүлээ гэдэг. Тэгээд тэгэл ээжтэй л хайртай ээж л да. Хайртай шүү дээ. Бүтэрийг тэгээд ээж бүтэрийг хамт идэх гэх болно. Тэр бас яг таарсан ус гэдэг хэрэг. Тэр нь амар гоё. Тэр бол тэрээс яг таарсан. За ээж хэлж байгаа юм би ч нэгэл тий. За. Тэгээ бүх хүмүүс баярлаа. Урьж бүтэриг оролцуулъя гэж санал тавьсан байлаа. Тэгээд бас бүтэриг оролцуулаач гэсэн танаа байнгын тэр үздэг. Тэ хоёрыг шинтүү үздэг тэр олон хүмүүс бас их баярлаа. Тэгээд битэр буруу зөв ярьсан байж магадгүй авах гээх ухаанаар хандараа залуучуудаа цаашдаа амжилт наарч үзсэн. Тэгээд хосууд хэрвээ өртөө бол хизээч тий салаараа тэр бол тэг хоёрын хайрын гэр шүү. Гэрлийн онцлогч бол дахиад өөр хүн тал чадахгүй болчихж болоо. Яаж вэ? Тэгээд бас хаад баярлаа. За баярлаа. За баярлалаа. За.